Өнөөдрийн хичээлийн сэдэв хүндийг хэмжих. Сурагчийн 117 дугаар хуудсыг нэгээрэй. За өнөөдрийн хичээлийн хэрэглэх түн математикийн сурагчийг математикийн дэвтэр, үзэг, цүнх, нэг ширхэг төмөс, шугамаа гаргаад бэлдээ өгдөг. За хичээлийн маань зорилго хүндийг хэмжих багцыг таних, хүндийг хэмжих нэгжийг таних, хүндийн хэмжээсүүдийг жишиж сурах байгаа. Ширээн дээрээ үзгийн, цүнхийн, нэг ширхэг төмсөн, шугамаа гаргаад бэлдээ өгдөг. За эдгээр аль нь хүнд вэ гэдгийг бүгдээрээ олцгоё. Аль нь хүнд вэ гэдгийг олохын тулд бид нар яаж олох вэ? За бид нар гараараа баримжаалаад өргөж үзээд аль нь хүнд, аль нь хөнгөн байгааг олж болно тийм ээ. За эхлээд үзгийн гартаа барья. За үзгийн гартаа бариад хүнд байна уу, хөнгөн байна уу зэрэг өгдөг. За одоо цүнхээ. Одоо төмсөө. Шугамаа. За хамгийн хүнд байна хөгтүүд. Гараараа өргөөд баримжаалан үзээрэй. За мэдээж хамгийн хүнд нь цүнх байна тийм ээ. За дараа нь төмс байна. Дараа нь үзэг. Дараа нь шугам байна. Хамгийн хүнд нь юу байсан бэ хөгтүүд? Цүнх байсан тийм ээ. Харин хамгийн хөнгөн нь шугам байлаа. За бид нар эдгээр дөрвөн зүйлийг гараараа өргөж үзэж баримжаалан аль нь хүнд хөнгөн байгааг үзлээ тийм ээ. Тэгвэл одоо эдгээрийг өөр ямар зүйлээр хэмжиж болох вэ хөгтүүд? Мэдээж хүндийг хэмждэг багжууд байдаг тийм ээ. За дараах багжуудыг бүгдээрээ харцгаая. Эдгээр багжуудыг харж ирсэн хөгтүүд ээ. За хүндийг хэмждэг ийм багжууд байдаг байна. За энэ бол хүнсний чин. Энийг бид нар дэлгүүрт харж ирсэн тийм ээ. За үүнийг хүнсний чин гэж хэлдэг. За энэ бол цахилгаан чин. За энэ дээр бид нар жингээ үзэхдээ ашигладаг тийм ээ. Үүнийг цахилгаан чин гэж нэрлэдэг. За энэ бол жинлүүр. Жинлүүрийг юунд ашигладаг вэ гэвэл хоёр зүйлийг хэмжиж хүнд хөнгөний үзэхдээ жинлүүрийг ашигладаг. За энэ бол гар чин тийм ээ. Гар чин тэр доор байгаа дэгэнд хэмжих гэж байгаа зүйлээ үлгэж тухайн зүйлээ хэмжиж жигэндэг байна. За үүнийг гар чин гэж нэрлэдэг. За энэ бол мөн цахилгаан чин. Гэтэ өмнө гарсан жингээс юугаараа ялгаатай вэ гэвэл энэ жин маань маш хүнд хэмжээтэй зүйлийг жингээрээ ялгаатай. За цахилгаан жин энэ бол харин тавган жин. За энэ дээр байгаа тавган дээр жигнэх гэж байгаа зүйлээ тавихад доор нь сумаар хэмжээ нь гарч ирдэг байна. Үүнийг тавган жин гэж нэрлэдэг. За багшин самбар дээр зураг өгсөн байна. За энэ бол тавган жин. Тавган жин дээр таван шиг гайдлыг жинсэн байна. За энэ гурил байна тийм ээ. Ууталсан гурил. За энэ бол сахар, модал ууталсан байна тийм ээ. За эдгээр бүгд адил хэмжээтэй байна. Банан маань 1 кг, гурил маань 1 кг, сахар маань 1 кг гэсэн байна. За хүндийг хэмжих үндсэн нэгж маань килограмм байна. Килограммыг ингэж тэмдэглэдэг. За хүндийг хэмжих үндсэн нэгж маань килограмм байна тийм ээ. За 5 ширхэг гадил маань 1 кг-тай тэнцэж байсан. Тэгвэл 1 ширхэг гадил маань ямар хэмжээтэй байх вэ? За бүгдээрээ 5 чин дээрээ 1 ширхэг гадлаа хэмжиж үзцгээе. За 5 чин дээр 1 ширхэг гадлаа хэмжихэд 200 г гэж тэмдэглэсэн байна. За 1 ширхэг гадил маань 200 г байсан. Тэгвэл 5 ширхэг гадил маань хэдэн грамтай тэнцэх вэ? 1 ширхэг гадлынхаа хэмжээг нийт гадлынхаа хэмжээнд өржүүлэхэд нийт хэмжээ гарч ирнэ. 1000 г. 5 ширхэг гадил маань 1 кг-тай тэнцэжсэн. Тэгвэл 5 ширхэг гадил маань мөн 1000 г-тай тэнцэж байна тийм ээ. Тэгэхээр 1000 г 1 кг маань тэнцүү ах байна.
Дараах бодлого бүгдээрээ хамтдаа бодцгоё. 1 кг гурил 5 ширхэг гадилтай тэнцдэг бол 5 кг гурил хэдэн ширхэг гадилтай тэнцэх вэ гэсэн бодлого байна. Нэг уут гурил маань 1 кг, харин 5 ширхэг гадил маань мөн 1 кг. За энэ хоёр маань тэнцэв. Тэгвэл 5 уут гурил хэдэн гадилтай тэнцэх вэ гэдэг бүгдээрээ хамтдаа олцгоё. За үүнийг олохын тулд 5 уут гурилаа ширхэг гадилныхаа тоонд үржүүлэхэд нийт гадилны хэмжээ гарч ирнэ. Тэгэхээр 5 уут гурил маань 5 кг. Харин 25 гадил маань мөн адил 5 кг болно тийм ээ. За дараагийн бодлого. Самбарт өгөгдсөн алимыг бүгдээрээ хамтдаа тоолцгоё. 1 2 3 4 5 6 7 8. За 8 ширхэг алим байна. За 8 ширхэг алим байна. Хэдэн грамтай тэнцгийг бүгдээрээ хамтдаа олцгоё. За тэгэхээр тул 1 ширхэг алимныхаа хэмжээг бид мэддэг байх хэрэгтэй. 1 ширхэг алим байна 250 г. Энэ 8 ширхэг алим маань бүгд адил хэмжээтэй байгаа учраас бүгд 250 г гэсэн үг. За 8 ширхэг алим маань хэдэн грамтай тэнцэх вэ гэдгийг олохын тулд нийт алимныхаа тоог нэг алимны грамд үржүүлэхэд нийт алимны грамын хэмжээ гарна тийм ээ. 2000 г. За тэгэхээр 2000 г маань хэдэн килограмм болох вэ? За энийг олохын тулд 1000 г маань 1 кг-тай тэнцдэг гэдгийг санах хэрэгтэй. За тэгвэл 2000 г маань хэдэн килограмтай тэнцэх вэ? 2 кг-тай тэнцэнэ. За дараах хэмжээсүүдийг бүгдээрээ хамтдаа жишцгээе. За үүний тулд 1000 г маань 1 кг-тай тэнцдэг гэдгийг бид нэр санах хэрэгтэй тийм ээ. За эхнийх нь 3 кг их үү 2 кг их үү? За мэдээж 3 кг их тийм ээ. Дараагийнх нь 300 г 600 г-ийн 600 г их. Дараагийнх нь 1000 г 1 кг. Энэ хоёр маань тэнцүү тийм ээ. За дараагийнх 500 г 1 кг. Аль нь хэлээ өгдөө дээ? 1 кг их. За 2000 г 2 кг. Энэ хоёр маань мөн адил тэнцүү. Дараагийнх нь 2 кг 1000 г. Аль нь хэлээ? Мэдээж 2 кг их. За гэрийн даалгавраа тэмдэглэлээр өгдөө дээ. За хичээлийн эхэнд гаргаж ирж хэмжсэн цүнх, төмөс, үзэг, шугамаа гэртээ байгаа жингэрээ хэмжиж бидний баримжаа зөв байна уу үгүй юу гэдгийг шалгаараа өгдөг. За сурагчийн 118 дугаар хуудасны 497, 498, 499 дугаар дасгалыг ажиллаарай. За өнөөдрийн хичээл идэвхтэй орсон хүмүүстээ баярлалаа.